5 толгой компани хувьцаа эзэмшигчдийн ээлжид хурал өнөөдөр цахимаар болсон байна. 2021 онд тус компани ирэх 5 жилийн үйл ажиллагааны төлөвлөгөө батлуулсантай холбогдуулан хувьцаа эзэмшигчдэд ноогдол ашиг тараахгүй байхаар шийдвэрлэжээ. Эрдэнэс 5 толгой хувьцаат компани нь 2020 онд 15 сая тонн нүүрс борлуулж 2020 оны олборлолтын төлөвлөгөөг 100%, борлуулалтын төлөвлөгөөг 111%-аар биелүүлж нийт 1 их найд 677 тэрбум төгрөгийн борлуулалтын орлоготой 149 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж улсын төсөвт 490 тэрбум төгрөгийн татвар хураамжийг төвлөрүүлжээ. Үүнээс гадна төмөр зам болон бусад томоохон төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлсэн байна. Хөрөнгө оруулалт санхүүжилтийн хувьд бол 5 толгой гашуун сухатын төмөр зам, 5 толгой төш, 5 толгой зүүн баян төмөр зам, бусад хөрөнгө барилга байгууламж худалдаа авалтын ажлуудыг бол дөрвөн гол зүйлд бол зохион байгуулсан нийт 1.2 их найд төгрөгийн санхүүжилтийг хийгдсэн байгаа. За үүнээс 5 толгой зүүн баян чиглэлд бол 526 тэрбум төгрөг, 5 толгой гашуун сухатын төмөр замд 732.9 тэрбум төгрөгийн санхүүжилт, 5 толгой төш компани 138.7 тэрбум төгрөгийн санхүүжилтийг санхүүжүүлжээ. Харин ирэх 5 жилд компаниг хөгжүүлэх А620 дунд хугацааны бизнес төлөвлөгөөг боловсруулан батлуулсантай холбогдуулан бүтээн байгуулалтад зарцуулах хөрөнгө оруулалтын хэмжээг нэмэгдүүлжээ. Иргэдэд эзэмшүүлсэн 1072% үнцэнтэй болгох, нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд анхаарч, олон улсын нүүрсний зах зээлд өрсөлдөх чадварыг сайжруулахад чиглэсэн дэд бүтц бүтээн байгуулалтын төслүүдийг эрчимжүүлэхэд гол хөрөнгө оруулалтаа хийхээр болжээ. Энэ шин 5 жилийн төлөвлөгөө батлагдсантай холбогдуулаад Монгол улсын засгийн газрын мөрөнгө хөтөлбөрт туссан томоохон үндэсний бүтээн байгуулалтуудыг хэрэгжүүлэх нэг шаардлагатай байгаа. Ийм учраас л бид ноогдол ашиг хуваарлахгүйгээр шийдвэрлсэн. Монгол улсын засгийн газраас баталсан эрүүл мэндийн хамгаалж эдийн засгаас сэргийх 10 их найдын цогц төлөвлөгөө хэрэгжүүлэхэд энэ компани оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр Эрдэнэс 5 толгой бондоор хөрөнгө оруулалтыг төвлөрүүлж, томоохон төслүүдийг санхүүжүүлэх санхүүгийн нөөцийг бүрдүүлэх чиглэлийн ажлуудыг хэрэгжүүлж эхлээд байна. Салхитын мөнгөний ор дүүргэн биелүүлж ахмадуудын